Хүгжилийн зам Улаанбаатараас Хөвсгөл рүү. Алсын дээр эр хүний дэвчээр чадал шалгасан сайхан ажил, урамтайж, буянтайж хөдлөмөр гэж Ахмад жолооч нар залуу үеийнхэндээ дурсан юм. Хичнээн бартаа саадтай байсан ч гэсэн замаа муулна гэж ёор үгүй. Тэгэхээр үндсэндээ энэ Улаанбаатар мөрөн хотыг холбосон хатуучлалтай зам бол сүүлийн 10 жилийн бүтээн байгуулалтын түүх гэж би ойлгож байгаа. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд энэ Хөвсгөл аймгаас сонгогдж ирсэн үе үеийн одоо улсын хурлын гишүүд, мөн засаг дарга нар өнгөрсөн 10 жилд ажилласан Монгол Улсын засгийн газрын үе үеийн засгийн газрын одоо хийсэн юм хамтын томоохон бүтээн байгуулалтын ажил гэж би ойлгодог. Уул уулын гамнаас урсан гарах бяцхан горхиуд нийлэн нийлсэл их гол мөрөн болдог жаатай. Хүний ухаан бодолч бас хөгжлийн зүгт чиглэсэн байхад ямар ч өндөр давааг давж олны хүчийг нийлүүлж улс орныхоо хөгжилд хүн нэмрээ оруулж болдог ажээ. Хөвсгөлчүүд бед үндсэндээ автоцом та нийслэлтэйгээ холбогдож манай Хөвсгөл аймгийн өдөөгийн 88 баг маань өрөө албаны сүлжээнд холбогдож манай Хөвсгөл аймгийн бүх сумдууд эрчим хүчний сүлжээнд холбогдож ингэж үндсэндээ одоо сүүлийн 8 жилийн турш одоо хийсэн том бүтээн байгуулалтынхаа үр шимийг үзэж эхэлж байна гэж би бодож байна. Энэ удаа бол би Хөвсгөл аймгийн нийслэлтэй холбогдсон автоцамын талаар бас та холбоотой түүх энэ зам яаж баригдсан, энэ замыг барихад одоо ямар улсууд хов нэмрээ оруулсан, энэ зам хөвсгөлчүүдэд ер нь ямар ач холбогдолтой зам болов, хөвсгөлийн хөгжилд ер нь ямар үр дүнгээ өгсөн, ач холбогдлоо өгсөн энэ зам болов гэдэг талаар бас хов хүний хувьд бас энэ утгаа сонгогдсон улсын хурлын гишүүний хувьд бас би өөрө тээвэрчин одоо жолооч хүний хүүхдийн хувьд бага насныхаа дурсамжийг бас та бүхэнтэй хуваалцъя гэж бодож байна. Байгаль дэлхийн улс мөрөн их газраан тижээнд итгэж урсдаг бол хатуу хүчилттэй автоцам ашиглалтанд орсноор хөгжил дагуулж хүн зуны амьдрал ахуйг тижээнд итгэв. Зам дагсан байшин барилгууд нэмэгдэж үйлдвэрлэл үйлчлэг өргөжж хүн амын төвлөрөл төвдөөм биш эрүүл сайхан агаараа бараадаж эхлэн замтай болчихсон байхад наандчил хүнсний дэлгүүрийн ашиг нэмэгдэж цаашлаад малын гаралтай түүхий эдэн бүтээгдэхүүн болгож борлуулад байж болох бүрэн боломжтой. Замтай болчихсон байхад юм юмл болдог да. Энэ бол амьдралд санаачлахтай тэмүүлэлтэй хүнээс гарсан үг. Тэгэхээр булган буйнт тарайлангийн зам бол одоо Көтийн сангийн хөрөнгө оруулалтаар 2006 оноос хийгдэж эхэлсэн ийм зам байж байгаа. За ингээд манай мөрөн тосон цэнгэлийн зам бол зөвхөн нэг талаас одоо энэ Улаанбаатар мөрөнгийн зам бол зөвхөн нэг талаас явж байсан одоо Эрдэнэт булган уунд хотөг өндөр тарайлан гэсэн энэ чиглэлийн зам бол нэг талаас явж байсан энэ бүтээн байгуулалтыг 2012 онд одоо Монгол Улсын ерөнхий сайд одоо Батболд ерөнхий сайдаар ахлуулж ажиллаж байсан засгийн газар тэр үед бас зам тээврийн сайдаар ажиллаж байсан одоо Дашторж сайд маань бас томоохон шийдвэр гаргаж мөрөнгөөс одоо Улаанбаатар руу бариулахын ажлыг эхлүүлсэн ийм түүхэн шийдвэр гаргасан байдаг юм. Тэгээд тэгэхээр өнөөдөр бол ерөнхийдөө 14 он гэхэд Хөвсгөл аймаг маань Улаанбаатар хотод автосамаар холбогдох нь байна. Энийн эрчим хүчнийхэн асуудал нь шийдэгдгэлээ. Хамгийн түрүүнд мэдээлэл авах бодит боловцоог нь бол бас хангаж өгч байна. Тэгэхээр энэ бүгдийн үр дүнд бол Хөвсгөл хотын иргэдийн амьдралын чанарын өөрчлөлт бол гарна, хөгжил дэвшил ирнэ гэж ингэж ойлгож байгаа. Энийг бол бид яаж нотхийн зөвлөлтөөр холбож гэж ойлгох хэрэгтэй гэж ингэж үү таав гэсэн юм аа. Оны засгийн газрын шийдвэр гарч хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаагаар одоо мөрөн тосон цэнгэлийн 70 км замыг эхлүүлсэн
энэ том бүтээн байгуулалтыг хэлсэн. За энэний үр дүнд одоо хоёр талаас мөрөн тосон зэнгэлийн зам ашиглалтанд орч мөн тарайлангийн зам ашиглалтанд ороод тарайлан одоо тосон зэнгэлийн хоорондох их уул тарайлангийн энэ замыг 100 одоо 20 30 км замыг бол одоо бас алт уйг ерөнхий сайд үед дуусгасан шийдвэр гаргасан ийм бүтээн байгуулалт болсон гэж би ойлгодог. Гишүүнийхэн болон тухайд бол хувийн хөвсөлд нийлээд ажиллажсан олон улсын хөрөнгөний зах зээл дээр одоо хөрөнгө босгох тал дээр нилээд туршлагатай болчихсон ийм хүн байжсэн. Ингээд Скватрин Батуулдын эдийн засгийн бодлогын зөвлөхөөр Инхан Маглан ажиллаж байхдаа олон улсын одоо хөрөнгөний санхүүгийн зах зээл дээр хэрхэн яаж хөрөнгө босгох тухай асуудлуудыг яригдж ингээд хөгжлийн банкн дээр одоо бонд босгохыг 580 сая амрикт долларын асуудал босгоё. Энэ босгосон одоо санхүүжилтийн хүүсрүүдээр аймгийн төвүүдийг нийслэл Улаанбаатарт олбёо гэдэг юм санал бол тухай үед гарч ирсэн юм а. Аймгийн төвөөс нь одоо наашихаа ирж байгаа зам руу өгтүүлэх маягаар замыг барих нь зөв зөвтэй юм байна гэдэг шийдлийг гаргаж хийжсэн. Энэ зам эхэлсэн түүх нь бол ийм учиртай юм шүү. Монгол улсын Скватрин Батуулдын засгийн газар мөн хөгжлийн банкн дээр одоо хөрөнгө мөнгө босгоход одоо Инхан Маглан гишүүний тухайн хувийн хөвсөлт ажиллаж исэн хөрөнгө босгохтой холбоотой тэр санаачлагууд нь нийлж дээр нь тэр хөгжлийн банкн дээр 580 сая амрикт долларын хөрөнгийг босгосон. Энэ бүгд нийлж ийм ажлууд бол явагдаж исэн маа гэдгийг та бүгдтэй хэлмээр байна. Тухайн үед ерөнхий сайдаар ажиллаж байхад миний одоо шадар зөвлөхөөр орон нутгийн хөгжил, дэд бүтцийн хөгжлийн асуудлыг хариуцсан зөвлөхөр ажиллаж исэн энэ хамгийн зөвлөх бол тодорхой саналуудыг, санаачлагуудыг бас дэвшүүлж нутаг орны хөгжүүлэх тал дээр өөрийн одоо хувийн хөвшөлд ажиллаж ирсэн асар өндөр туршлага, олон улсын харилцаа, бизнес эдийн засгийн харилцааны энэ туршлагаа бас одоо туршлагадаа тулгуурлаж олон санаачлагуудыг хэрэгжүүлж ирсэн. Тухайн үед нь Монгол Улсын засгийн газраас хөгжлийн банкны одоо үнц цаасыг гаргаж засгийн газрын баталгаагүйгээр харьцангуй одоо хямд төсөр өртгөөр хөгжлийн банкны үнц цаасыг гаргаж энэ одоо санхүүгийн их үсвэрээс нилээд одоо олон зуун тэрбум төгрөгийн санхүүжилтийн их үсвэрийг 6 бүс нутгийн 6 одоо гол төв, 6 аймгийн төвийг нийслэлтэй холбох хурдны замаар холбох энэ одоо төслийг хэрэгжүүлж ирсэн. Энэ хүрээнд мөрөнгө нийслэлтэй холбох, тарайлантай холбох энэ одоо төсөл амжилттай хэрэгжиж ингээд энэ хамгийн зөвлөх маань энэ ажлыг ажил хэрэг болгох чиглэлээр зөвхөн санаачлагтай ажиллахын зэрэгцээ бас бодиттой үр дүн гаргаж дараа дараагийн их хурлын гишүүний хувьд, төрийн түшээгийн хувьд бол хөвсгөл нутгаа хөгжүүлэх энэ одоо зам харгуун ажлыг амжилттай дуусгахад байнга анхаарал тавьж хяналт тавьж амжилттай одоо гүйцэтгэж ирсэн гэдгийг бас би зөвөд тэмдэглэх зүйтэй гэж бодож байна. Замын ажил олон хүний хүч хөдөлмөр шаардсан чадварлаг инженерүүдийн арга туршлага, шинжилх ухааны ололт тулгуурлсан нүсэр ажил. Замын ажлын үед шороо тоосонсож заримдаа тэр гэж оноохон гарахгүй тэнгэр газар нийлсэн шороо босон. Ажлын бүтээмж өндөр, орчин үеийн техникийн хүчээр нугалахгүй юм бол эхэлсэн ажил дуусахад бэрх байдаг. Ажил удаашрах тусам байгаль орчинд халтай болно. Харин хөвсгөлчүүд нийслэл хоттойгоо хатуу хужилттай автозамаар холбогдохын олон жил хүлээсэн. Зам тавьж байгаа компаниудыг сум орон нутгийн зүгээс дэмжиж, аль болох ажиллах нөхцөлийг нь бүрдүүлж иржээ. Бусад сумд байгаа бодлол харьцангуй бас хамгийн түрүүнд зам харилцаа холбоо төрүүлж хөгжсөн гэдэг утгаараа ардэрэгдийн маань амьдралах уу дээрлэхт бол ихээгэн түлхэц өгж иргэдийн энэ эдийн засгийн хямралтай үед бол ялангуяа энэ зэнт бас цаг хугацаагаа хэмсэн сайхан үйл болдг юм байна. Өвсгөлийн зам говийн замаас мэдээж өөр. Хад асхийг нурааж мод бутыг зайлуулан ус холыг гатлан байж тавина. Түүнээс гадна байгаль, цаг үр, бороо гэд бэрхшээл мундахгүй. Зам нэртэж ганцхан борооны ая даадаггүй хуурамч замыг бол замын технологи гормийн дагуу хийгджээ. Монголын анхны хүн даацын автомашинд зориулагдсан замаа гэж
инженерүүд ярьж байна. Цэвэр гүн орон нутгийн замуудын хувьд бол анх удаа баг гүн СТП-ийн юутай байх шүү тийм ээ. Нөө цемтэн хүчилтэй суурьтай зам болж байгаа байх шүү тийм ээ. Гүн даттай биш юм хөлтөд болсон гэсэн үг. Тий, арай илүү дасттай болсон гэсэн үг тийм ээ. Яг мандал говийн чиглэл бас нэг тушаад үзээд үзсэн л дээ. Тий. Тэгээ аймаг хоорондын тавигдж байгаа замуудын хооронд бол бас анхны л юм юу гэж ойлгодог шүү дээ тийм ээ. Цемтэн хүчилтэй. Хөвсгөл аймаг хүн амаараан бусад аймагуудаан тэр гүлд аймгийн төв Мөрөн хот Наран туулын дараа орох үз томоохон худалдааны төвд энд 3000 орчим хүн байнгын арилжаа наймаа хийж нийслэл хот цаашлаад ирээн Бээжингээс бараа татаж байна. Энэ хүмүүсийн ард дор хаяж 5 ам бүл байгаагаа тооцоод 15,000 хүний амьдрал худалдаа наймаанаас хамаарч байгаа юм. Цааш нь жижиг хүнс барааны дэлгүүр ажиллаулдаг машин техник зарж борлуулдаг гэж тоочх юм бол энэ тоо маш их тоо гарна. Тэгэхээр өмнө нь сонгогдож байсан улсын хурлд сонгогдож Хөвсгөл аймгаас ажиллаж байсан улсын хурлын гишүүн, инх төвшин гишүүн бол энэ авцамыг барьгаад маш томоохон үүрэг үүсгэсэн гэж хэлхийг бас хүсэж байна. За ингээд мэдээж автоцамын ач холбогдол хамгийн одоо энгийн жишээгээр ярихад нийслэлтэй автоцамаар холбогдсоноор манай Хөвсгөл аймгийн 38,000 өрхийн орлого өрхийн амжиргаанд бол би шууд нөлөөгөө өгсөн ийм бүтээн байгуулалт гэж ойлгож байгаа. Яаж шууд нөлөөгөө өгч нөхөр өмнө одоо Улаанбаатар хотоос 1 тонн ачаа 3 хонж ирдэг. 1 тонн ачаа маш өндөр өртөгтэй ирдэг байсан бол өнөөдөр одоо нэг өдрийн дотор Улаанбаатар хотоос энэ ачаанууд ирж мөн хүнд одоо хямд зардалтайгаар бас ачаанууд ирж байгаа. За ингээд мөн аялал жуулчлалын одоо Хөвсгөл аймгийн зорьсон аялал жуулчлалын ийм жуулчлагчдын тоонууд жилээс жил өсчөд баг хэдэн дээр явахгүй ташингаар явах болгоноор нэг явах бүр хангаа боцоцог тариад болгоноор дамжаад ташинчлан үлзээ тайрхан одоо энэ ч юм бол 200 гаруй км татуу зам байгаа хөө. Тийм болохоор энэ босоо тэнгилгийн одоо энэ замчных юм бол ганцхан хөвсгөлийн асуудал биш Арангаан одоо сумдууд тийм ээ Арангаан 3-р сумдууд холбогдоод болгоны сумд та тэгээд хөвсгөлийн сумдууд хамгийн ойрхон одоо богино маршрут бол яг энэ маршрут болж байгаа юм л да. Зөвхөн 2014 онд энэ Баяр Наадмын үеэр Баяр Наадмын одоо 5 хоногийн үеэр энэ Хатгал хотод одоо Хөвсгөл нуураа үзэгсэн жуулчдын тоо бол үндсэндээ 70-80,000-д хүрч яг энэ хатгалыг зорьсон тээврийн хэрэгсэл автомашины тоо бол 40,000-д хүрсэн иймэрхүү тоонууд байж. А тэгээд яг энэ автозам орсноор бол манай Хөвсгөл аймгийн автозамын дагуух сумдын хөгжил дэвшил бол үнэхээр одоо агч дэвшил гарсан ийм томоохон хөрөнгө оруулалтад болсон. Зөвхөн нэг жишээ дурдхад энэ Хатгал хот. Хатгал хот дээр одоо нэг хашааны газрын үн бол одоо зам ороогүй үеихээс 3-4 дахин үнэтэй болж байгаа. Ингэснээр иргэдийн хөрөнгөний үн цэн нэмэгдэж байгаа. Гэх мэтлэнгээр яг энэ замын ач холбогдлууд маш их байдгаа гэж ойлгож байгаа. Өвсгөл аймгийн хувьд аялал жуулчлалын онцгой бүс гэдгээр зам гэж чухал байр суурийг эзэлнэ. Жилдгийн гадаа дотоодын нийлсэн 40,000 орчим жуулчид Хөвсгөл нутгийг зорддог. Мөрөн хадгалын чиглэлийн 110 км хатуу хөвжлөлтөд автозам ашиглалтанд орсон нь аялал жуулчлалын хөгжилд баггүй түлхэц өгч байна. Өрх гэр бүл орлогоо нэмэгдүүлэх ажлын тогтмол одоо байртай болох энэ одоо зах зээлийн 5 тогтоо орсныг одоо бүрдүүлж гэж байгаа явдал гэж ингэж үзэж байна. Мөрөн тосон цэнгэл их уул Тариалангийн хатуу хүчилттэй автозамыг Мөрөн хотоос ухтуулан тавих ажлыг анхлан санаачилж эхлүүлсэн нь улсын хурлын гишүүн инх амгаланч санаачилсан ажлынхан үр дүн гарч нутгийн хан зон олонд хүргэсэн хамгийн том буйн нь энэ болжээ. Би бас багийнхаа дурсамжийг хуучлал да аавынхаа кабинд суугаад Эрдэнэ тотт орох гэж одоо Булган аймаг орох гэж ингээм Намнгийн арын шавар гэхэд 2-3 хоног суудаг байсан. Энийг бол одоо бас тэр жолооч нар мэдж байгаа. Сэлэн мөрөнгө гатлах гэж сэлэн мөрөнгийн бервазыг ер одоо гарах гэж машин гарах гэж 2-3 хоног одоо үерлсэн үед 2-3 хоног хүлээдэг байсан. За төлөөгийн даваа гэж одоо энэ булганы төлөөгийн даваа гэж маш их хайхтар даваа байдаг байсан. Гэх мэтлэнгээр одоо энэ олон нуур тийм ээ гол ингээд томоохон даваанууд бас энэ замын бүтээн байгуулалт үед засагдсан. За ганцхан энэ зам бас бариад орхиогүй. Тэгэхээр хамгийн томоохон одоо Хөвсгөл аймгийн нутаг дэвсгэр дээр Сэлэнг мөрөн, за Дэлгэн мөрөн гэж томоохон голууд байдаг. За ингээд энэ томоохон голууд дээр бас томоохон гүүрийн ажлууд хийгдсэн байж байгаа. Тэгэхээр